Анхаарлаа хандуулчаад баярлалаа. Хөтөлбөр үргэлжилж байна. Гэр хорооллыг дахин төлөвлөх, ахмадыг орон сууцжуулах, хуучин орон сууцыг шинжилэн сайжруулах зэрэг хотын зүгээс явуулж байгаа бүх зүйл ажиллагаа нийслэлийн орон сууцны дэд хөтөлбөрт багтана. Өнөөдрийн нийслэлийн удирдлагын зөвлөлийн хуралдаанаар орон сууц барилга байгууламжтай холбоотой дэд хөтөлбөр нийслэлийн орон сууцны корпорац байгуулах асуудлыг хэлэлцсэн байна. Нийслэл хотод 317,000 гаруй өрх байна. Тэдгээрийн 60% нь гэр хорооллын буюу газрыг дахин төлөвлөх, амьдралын эрүүл аюулгүй орчин бүрдүүлэх шаардлагатай нөхцөлд амьдарч байгаа юм. Тэгвэл Улаанбаатар хотыг 2020 он хүртэл хөгжүүлэх хөтөлбөрийн хүрээнд өнгөрсөн оноос эхэлсэн гэр хорооллын дахин төлөвлөлт, түрээсийн байрны асуудал, ахмадын орон сууц, цалингаас өөр орлогогүй иргэдийн 3-5 жилийн хугацаанд орон сууцжуулах, иргэдийн оролцоотой газрыг шинчлэн боловсруулах хөтөлбөрүүд өнөөдрийн удирдлагын зөвлөлийн хуралдаанаар Улаанбаатар хотын орон сууцны дэд хөтөлбөрт багтахаар болж байгаа юм а. Гэхдээ үйл ажиллагаа тус бүрийг зохион байгуулах нэгж харьяал нь өөр байх бөгөөд нийслэлийн иргэдэд зориулсан орон сууцжуулах хөтөлбөрийн удирдлагыг хангахаар болж байна. Гэр хорооллыг дахин төлөвлөлт хийх замаар орон сууцжуулах энэ ажлыг бүдлэр өнгөрсөн 13 онд эхлүүлж өнөөгийн байдлаар 24-нд байршил 14 аж ахуйн нэг шалгалт урдсан байдлаар 14 онд 4700 айлын орон сууцыг 20 оны төвшөнд 8100 айлын орон сууцыг ашиглан дөрвөл тооцоотойгоор ажиллаж байна. Гуравдугаар нь түрээсийн орон сууцны хэлбэр байгаа. Энд бол 300 айлын ахмадын түрээсийн орон сууцыг бид хэрэгжүүлээд эхэлсэн 14 онд 1396 айлын түрээсийн орон сууцыг ашиглан дөрвөлх ийм нөхцөлийг үрдүүлээд байна. Цогцлбрыг арга хэмжээнүүдийн одоо нийлэмлэгийг бол хөтөлбөр гэж бүр төсвийн хуулиар тодорхойлсон байдаг. Тэгэхээр урд нь бол хөтөлбөрүүд яг энэ шаардлагыг бол бас их хангаж байгаагүй. Харин очир утгаргийн энэ оруулж байгаа хөтөлбөр бол ер нь яг энэ шаардлагыг хангасан. Хоорондоо их уялдаатай ийм арга хэмжээнүүдийн нийлэмл цогц болж чадсан ийм хөтөлбөрийг оруулж ирсэн байгаа юм. Ер нь хөрх өрдөнцөд хэмжигдэхүйц байгаа. Стратегийн зорилт бол их тодорхой байгаа. Одоогоор дэд хөтөлбөрт хамрагдаад байгаа түрээсийн орон сууцыг тус асуудал эрхэлсэн газар, гэр хорооллыг дахин төлөвлөх барилгажуулахад гэр хорооллын хөгжлийн газар, хуучин орон сууцыг шинжлэн барилгажуулахыг хувийн хэвшил хариуцж байна. Харин шинээр баригдах орон сууц буюу цалингаас өөр их ус үргүй иргэд хуримтлал үүсгэх замаар байртай болох ажлыг нийслэлийн орон сууцны корпорац хариуцахаар өнөөдөр танилцуулагдлаа. Өөрөөр хэлбэл иргэн та 3-5 жилийн дотор цалингийнхаа 25-30% нийслэлийн орон сууцны корпорацид хуримтлуулснаар байртай болох ихний алхам хийгдэнэ гэсэн үг. Гэхдээ тус асуудлыг дахин хилэлцэж боловсруулах шаардлагатай гэж үзэн буцаалаа. Хөтөлбөр болгож байгаагаараа зорилгочийн үгээр зэрэг хөтөлбөр чинь нөгөө төсвийн хөрөнгөөр бид нэр зайлшгүй төсвийн хөрөнгө оруулалт хийх ийм шаардлага гаргахад бол зайлшгүй заавал хөтөлбөр үнэлж гаргаж байгаа юм. Тэ мэ? Хуулиараа тийм уу бас хөтөлбөр хэрэгжсэн байх хэрэгтэй. Тэгчээ төсвийн хөрөнгө гарах ийм болцоотой болдог. Дээрээс нь бас нөгөө орон сууцны сан гэж байгаа юм шүү дээ, тийм ээ. Гур том сан. Тэсчин өөрө хуулиар хөтөлбөр шаардсан. Улаанбаатар хотын орон сууцны дэд хөтөлбөрийн түрээсийн орон сууц нь 2016 он гэхэд 4559 айлын орон сууцыг түрээсийн нөхцлөөр ашиглалтанд оруулна. Мөн шинээр орон сууц барих ажилд 6 байршлын 4699 га газрыг төлөвлөлчөө. Тус асуудлыг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдэр хилцүүлэхээр дэмжлээ. Ууган цэцэг үнэлтнаар мэдээллээ.